амьдрал 3 дахин өссөн үү гэл жирийн иргэдийн эхний асуулт ийм л гардаг. Тэгэхээр бидний төсвийг хэмжиж байгаа, ер нь эдийн засгийн засгаа хэмжиж байгаа тэр суурь ойлголтоо бас арай өөрчлөлбөл өөрчлөх биш л дээ, бас зэрэгцүүлэх хөвлөрийг гаргаж ирүүл ямар вэ? Юу хэлэх гэдэг нэ гэвэл бид нар чинь дотоодын нийт бүтээгдэхүүн гэдэг үе юу Монгол улсын энэ газар нутаг дээр бий болж байгаа баялагийг хэмжиж энийн дээр бүх суурь үзүүлэлтөө аваа явж байгаа. Гэтэл энийн дотор чинь за жишээ нь оюутгаад гэхэд Rio Tinto компани зээл аваад Австрал, Канадаас төхөөрөмж худалдаж аваад тэрийг гадагшаа экспортлоод орлого нь гадуураа төлөв тооцоондоо явчих. Бид нар энийг айхтар тун хөрөнгө оруулалтын дүнд бүртгээд дотоодын нийт бүтээгдэхүүндээ бүртгэждэг. Эдийн засаг маань өсөдөдөг. Яг жирийн иргэдийн амьдрал дээр нөгөөх нь очдог. Тэгэхээр юу хэлэх гээд байна вэ гэхээр тэр нэг үндэсний нийт бүтээгдэхүүн гэдэг Монгол улсын иргэн аж ахуй нэгжүүдийн бий болгож байгаа баялаг гэдэг тэр үзүүлэлтийг энэ дотоодын нийт бүтээгдэхүүнтэйгээ зэрэгцүүлж бид нар ингээ ярихгүй болохоор үндсэндээ хашааны гадуур явж байгаа зүйлийг манай орлого цаасан дээр өсөлт тавьдаг, цаасан дээр сайн сайхан зүйл их олон гардаг. Тэр нь бид бодит амьдрал дээр гардаггүй юм асуудал гараад байгаа юм шүү. Үн асуултаар асууя гэжсэн өнгөрчлөө. Тэгэхээр гол нь энэ тооцооллын аргачлалаа бид нар бас нэг зэрэгцүүлж тэр үндсний нийт бүтээгдэхүүн гэдгийг манайхаас бас тооцдөг юм байна лээ. Гэхдээ тэр нь статистикийн байгууллагаас тооцож гаргадаг гэж би ойлгосон. Тэгэхээр энийг өөрийг нь манай энэ санхүү төсвийн байгууллагууд яг бодит гүйлгээн дээр тодорхой хэмжээнд энэ тооцоолоо гаргаад энэ мэдээлэлээ дотоодын нийт бүтээгдэхүүнтэйгээ зэрэг олон нийтэд тооцоолол дээр ашиглаж явдаг болвол саяны тэрнийг иргэдийн ойлголт дахиад дээрээсээ бид нэр ерөөсөө бодит бус амьдралд наардаагүй өсөлтийн тухай яриад энэ дотоодын нийт манайх шиг ийм гадны хөрөнгө оруулалтын хөшүүрийн өндөртөө энэ дандаа баг уулуурхад ордог. Уулуурхаан 100% экспортод гарчдаг энэ эдийн засаг чинь биднэрт үндсэндээ монголчуудад хамаарал багтаа байгаад шүү дээ. Тэний ажиллах хүч чинь татврын орлогоос бусдаар тэр том том дүнгүүд чинь цаасандар манай эдийн засгийг өсгөөд байгаа болохоос биш бодит амьдрал дээр эдийн засаг чинь өсөхгүй байгаа даа шүү дээ. Тэгэхээр энэ тооцооллыг бас эргэж харах шаардлагатай юу зэрэгцүүлж авч явах. Магадгүй тооцооллын үед хүнд төр байж магадгүй. Монгол иргэдийн гадаадад хийж байгаа хөрөнгө оруулалтыг тооцох ёстой болно. Гадаадын хөрөнгө оруулалтын Монгол дахыг хасч тооцох хэрэгтэй болно. Тэгэхээр энийг ямар ч гэсэн зэрэгцүүлж нэг тооцоо бидний хувьд заавал хэрэгтэй нэг юм цаг үе ирчээд байгаа юм шиг байна гэдэг жил санал хэлэх гээсэн. За одоо их хүн шатар балын ардаас эд үг хэлнэ. Улсын судалбаатай хэдэн гişүүч ус яриад байт юм аа.